Дараагийн зочин болвол дараагийн зочин ирсэн байгаа шүү дээ, тий. За гайхалтай яа за одоо яг танилцуулгыг ихийн завдлаг бол та ороод ирлээ, тий. Оо за шүү камера харуулж байгаа танилцуулах шаардлагагүй шүү дээ. Өөдөөс нь харж байгаа л танилцуулчаа. Би нөө бас өөдөөс нь харчихаар гой сайхан үгнүүд хэлж чадахгүй сандраад байх юм болов гэж бодод. Байхгүй нь хэлчих гэж бодод. Гайхалтай сайхан эмэгтэй ирсэн байна. Тэгэд ер нь бол урлагийн салбарт баггүй хугацааг ингээд зарцуулсан. Тэгэд дөрүүдээ мөнхөлдсөн. Тэгэд юу чаддгаа ойлголцсон, тий? Мэдрүүлсэн. Тэгэд дээрэс нь зөвхөн одоо ажил дээрээ тийм гоё байгаад байхасаа гадна хувь амьдрал дээрээ ч гэсэн ярилцлаган дээрээ ч гэсэн гоё байдг нь бас хэд хэдэн зүйлээс харцсан. Ийм хүн ирсэн байна. Тэгээ та таны ажил сайн явж гэнэ үг хэлэхгүй. Тэгээ өнөө өглөө ямар сайхан өгүүдээр өгтвээ. Ястаа сайхан өглөө байна. Өдөр юм уу? Үзчих юм уу? Таны хоол айгүй гоё сонсогч. Та микэ жоохон ингэдэ өөрлөгө татчих. Тэгэх юм бол бүр гоё сонсогдох гэдэг байна. Ялцчгүй гэрлэгчийг харахаар бүр ингээд инээдэн цаанаасаа бүр ингээд гэрэл цацруулаад байдаг. Би бүр бараг бишээс ухчих дээ. Үс болж шүү дээ. Ажгүй гоё байна. Тэгэд бидний энэ хэсэг бол нөгөө 1 цаг 30 минутын шууд эфир явдаг хэсэг байгаа. Тэгээд цааш та манай терминал нэг тэг төсөл бол өргөжөөд ингээд олон цаг эфирт болох юм. Гэтэ энэ удаа бид нарт оногдсон боломж нь бол нэг 10 орчим минут. Тэгээд гоё ажил хийх юм яриа яригээд төлөвлөсөн байгаа. Та ойртой сонио ач юу байна? Юунд дэр төвлөрөөд ажиллаж байна? Юу бас мэдгүй би хараагүй гэж болно. Гэхдээ миний хувьд зүгээр ингээ хараа үзэхлээр та хоёрт ерөөсөө харагдхай болчих юм. Үгүй шүү дээ. Сайн гайхамшигтай киноны үйлдэлээс. За за энэ тоош. Тэг зүгээр зүр зүв харин зүв. Би угаасаа ураас 5 жил гэртээ суугаад гэрийн ажил хийгээд үүрэгт ажиллаа гэдээ Улаанбаатар улс. Улаанбаатар хот бол Монгол улстай хоёр ихэр хүүхд төрүүлээд 3 нас хүргээд тэгээд за баяртай миний хүүхдүүдээ одоо цэцэрлэгтээ явдаа амьдралын их талаа төлөө тавьдаа ээж нь одоо 3 жил яг өдөр шүнгүү харсаа одоо болоо үзтэй гэдэг ажилд орсон. Тэгээд ажилд орсон ихний гараа бас маш гоё уран бүтээлээр хийсэн. Уран бүтээлийн нүдсэн маш их таалагдсан. Баярлалаа. Харин хүмүүс айгүй их тэгж хэлсэн. Ээжүүдийн өдрөөр өнжүүлэх гээд IPTV-д бүх IPTV-д кино хийсэн байгаа. Ээж нарт Монголын бүсгүүчүүдтэй хайртай сайхан үзэсгэлэнтэй эмэгтэй нартаа зориулсан. Тэгээд хамгийн гол нь бас нөгөө оригоор явсан тий. Тэгээ би харж байгаа хэсэг хэсэг нь маш гоё яваад хүмүүсийн сэтгэл намайг их тийм өөдрөг байлгаж байгаа. Баярлаа. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ гэсэн текстүүд, мессежүүд, шэрүүд давлгаалсан байсан. Тэрэн дээр яагаад тэр киног яг өөрийн нөгөө нэг ээж байх 3 жил гэртэй байх хоёр ихэр хүүхэд өсгөөд яг тэгж явах үед төрснөө яг юм амир нэх олон хүний хөндөөгөө гоё сэдв байсан. Тэр зохиол яаж гарав? Та яаж голт үрдэн ер нь бол миний өөрийн уран бүтээл. Аха, ягаад гэхээр би чинь жүжигчин хүн. Тэгээд бас нийгэмд одоо сайн сайхны түгээх үүрэгтэй мэрэгжилтэй. Тэгээд би гэртээ 3 жил ерөнхийдөө 4-5 жил байхдаа ер нь эмэгтэй хүний амьдралыг, ээж хүний эх орны энэ амьдрал ерөөсөө энэ яг тэр энэ гэр дотор байгаа ээж нараас одоо маш их шалтгаалдаг гэдгийг бол одоо бүрэн дүрөө ойлгосон байхгүй юу? Тэгээд тийм учраас за ээж нарт энэ асуудал тулгараад байна. Энэ асуудлыг Монголд мэддгүй юм байна. Монголд хинч хүнддгүй юм байна. Хинч одоо тий энэ тухай анзаарч мэддгүй юм байна. За үүнийг бол одоо би хийя. Энэ бол одоо дэлхийд одоо маш олон жилийн хүндөгдсөн төрсний дараах сэтгэл зүйн төрсний дараах сэтгэл гутрал гэдэг юм зүйл байдаг гэтэл Монгол ерөөсөө мдээгүй. Тийм учраас би энийг хүндэх ёстой. Миний үүрэг ээж нар эмэгтэй нарт одоо ирч хүч өгье. Асуудал тулгараад байгаа юм сэтгэлийн засч өгье гэдэг нийгмийн хүрээнд нийгмийн сайн сайхны төлөө энийг хийсэн. Надад ингэж санагдсан л да яг нөгөө нэг юм төрөний хэлжээс төрсний дараа сэтгэл готрал те төрсний дараа гарч байгаа тэр асуудлуудад яг ингэж өөрийг нь өөрт нь хүн ойлгуулж өгөөд байгаа юм шиг те ээжүүдэд өөрийнх нь өмнөөс ингэж юм ингэ өөрийг нь харуулад байгаа юм шиг тэгснээ сэтгэл санаагаар дэмжиж байгаа юм шиг те. Тэгэхээр бүр илүү юм хүмүүс дотн амар гоё юм мэдрэмж төрөөд нэг хүнд хэлж чадахгүй те ингэдэг нэг юм төрсөй дараа яагаад чи бүх юм муухай санагдаад байдаг яагаад гэдгийг ойлгохгүй тэгэнгүүт гэр бүлийн үн ингэдэг чи ер нь ингэдэг нэг юм гайсан гаргадаг те өөрт өдөрдөгдөхгүй тийм юунууд гардаг тэрийг нэг ээжүүд нөхөнд хэлж чаддгүй юм шиг санагдсан тэрний өмнөөс ингэдэг ярьцсан кино шиг санагдсан ерөөсөө айгүй гоё комментууд нь тэгчихээ өөрийгөө харлаа
гэлтэй. А одоо нэг жижиг жижиг шот хэсгүүдийн таслаа тавьчих. Одоо манай хүм бүгдээрээ үдцсэн байгаа байхгүй юу? Тэгээ бүр ингээд 1 миллион төр хүмүүс үдцсэн те. Айгуу гоё. Би айгуу хаппи байгаа. Тэгэнгүүтээ одоо жишээлбэл найз хүүхнүүд хоорондоо хоб бацдаг хэсэг дээр нэг комент нь надад айгуу хөөрхөн санагцсан. За яг төрсний дараа нэг юм бараан бараан юм ярьдаг нэг найзууд байсан шүү надаа. За тэгэнгүүт нөгөө нэг бильярдэнд ингээд ордог хэсэг дээр тэгдэг. Хаста яг гэрлэгчтэй яг нийлж агаад яг барьж авахгүй жаах чинь. Нэрээ солиоч юу юм чи гэж мэгээд те. За тэгэнгүүт нөгөө миний хараа одоо хүүхэд төрүүлнэ гэдэг чинь одоо ийм гоё гавья авахгүй юу энэ гэсэн чинь нэг ээж тэгсэн бас ингэж ярьсараагаал алдарт их ахуулц юм да. Дих мэдчлэн яг тэр тасалсан хэсэг хэсэг болгон дээр нь айгуу гоёго юм яриа. Тэгээ тэр нөгөө бас нөгөө жоохон атрамантай хэсэг байгаа. Чи одоо төрүүлээгөө төрүүлсэн юм шиг гэдэг хэсэг дээр болохоор ингээд ийм юм яриад дургуур өгдөг байхгүй бид нар. Гэж мэгээд айгүй гоё тийм тэгээд ихэнх хүмүүс өөрийгөө харлаа, нөхөртөөгөө үзлээ. Би биенээ ойлголоо. Зарим нэг юмхтэй бол за өнөөдрөөс би өөрийгөө заслаа. Зарим нь болохоор тэгээ одоо яах вэ? Одоо яаж гарах харгалгаа гэрлээ зааж өгөөч ээ тэ гэсэн иймэрхүү хүмүүс. Тэгээд гэр бүлэрээ үзлээ, өөрийгөө харлаа, амьдралаа харлаа. Хөөх энэ кейс чи хизээ харлаа. Энэ үгийг хизээ сонслоо. Их ойрхон сонссон байх шүү энэ төр гэд айгүй гоё тийм комментуудаар. Тэгээд таны хэлсэнчлэн урлаг болвол нийгмийн соёнгийн өрөөлөх хэвээр. Тэгээд тэр чиглэлээр бол манай урлагийнхан бол чадаа одоо ингээ ажиллаа хийгээд явж байгаа сайн хийж байгаа гэж бодож байна. Та ч гэсэн энэ сэдвийг хөндөж гаргаж ирээд өөрөө үзэж туулсан амьдралынхаа мэдрэмжийг бас ингээ гаргаад маш олон хүнд нэмэр тус болоод явж байна. Тэгэхээр таныг бас нэг зүйл хосуудын энэ амьдралд урайлаасаа гэж хүсэж байна л даа. Тэгсэн. Аа миний энэ киноны далд цаад зориг бол би өөрөө нэг хожим хүнтэй суусан л даа. 35 наснаа. Тэгээд 35 хүртлэе хүнтэй суугаагүй гэр бүлийн амьдрал цохоогоогүй хүн чинь нөгөө гэр бүлийн амьдрал гэх тийм сонирхож судалж ирсэн гэсэн үг үүтэй 20 наснаасаа хойш. Тэгээ ингээ анзаараад байхад дандаа яг хүүхдтэй болоод нэг юм үл ойлголцоо салчаад идгийг би айгүй харсан байхгүй юу. Тэгээд би дотроо боддог гэсэн юм. Яг хайр дурлаараа сууж болно те. Тэгээд хүүхдгүй байхдаа яагаад салдгүй юм бол тоо. Тэгээд заавал хүүхд гаргачаад яагаад ингэж идэв юм бол тоо гэдгийг нөгөө ганц би байхдаа ойлгодгоо. Энэ нь ямар учиртай юм болоо гэд дотроо их тийм хүндүрлэж бодож исэн гэхүүтэй. Тэгээд хүнтэй сууснихаа дараа аа энэ бол одоо те хин хинийх нь буруугүйгээр ийм үл ойлголцол болоод идэх юм байна. Энийний цан хохирогч нь хүүхдүүд байна. Тийм учраас энэ ээж нар буруугүй энэ одоо жишээлбэл зарим хүн дэгжсэн за болоо гэрлээ ийм супер халамжтай нөхөрч гэж хаана үдээ энэ төр гэлээ тийм нөхрийг аягүй гоё гаргаж өгсөн байсан. Тий. Тэгэхээр энэ бол миний өөрөө хувь одоо энэ уран бүтээлийн соён гэрэлх гэдэг юм нь хүний одоо амьдралд муу мухаараа урайлах биш. Өө би биний ингэдэ ойлгож болно шүү. Ингээд даван гарч болно шүү гэдгийг би одоо урайлж залууста те гэр бүлтэй гэр бүл болох гэж байгаа хүүхэд төрүүлэх гэж байгаа ирээдүйд хүүхэд төрүүлэх төрүүлсний дараах ээжүүд гэр бүлийнхэнд нь ойлгуулахаар ер нь бол одоо гэр бүл батуул их орон бат шүү дээ. Тэгэхээр би цаагаараа ийм санааг одоо өөрийнхөө энэ мэрэгчлэрээ одоо Монгол улсад бас чамгүй нэг одоо жил ажилласныхаа хүрээнд одоо нийгмийн хүрээнд соён гэрэлэх үүрэг хариуцлагаа хумсралж далд утгатай энэ залуу гэр бүлүүдэд одоо нэмэр болоосай гэдэг зүйл хийсэн байна. Би нэг асуултцооч. За тэгвэл сари яг шууд ороод ирлээ те. Ер нь нэвтрүүлэн цаг ерөөхдөө дуусахдаг ч байгаа. Тэгэхээр яарч асуулт асуух гээд одоо ингээд дэлгэцийн уран бүтээлтэй ер нь ингээд байгаа цаашаа юм продюсерийн, найруулагчийн, зохиолчийн ажиллаа хийгээд цаашаа карьераа харж байгаа юу? Хошоо урлаг руугаа буцаж орох уу? Хошоо урлагт бол үзгийг хүсдэг маш гоё дүр шүү дээ. Тэгэхээр яг аль чиглэл рүүгээ одоо илүү цаашаа карьераа төлөвлөж байгаа вэ? Монголын хошин урлаг бол одоо нийгэмдээ маш их зүйлийг бүтээсэн. 90-аад оны хүнд үеийг зөвхөн инээмсэглэл инээдээр ирч хүчиг энэ манай энэ одоо энэ гавьяат ах игч нар маань өгсөн. Дээрээс нь жил болгон 20-30 төгсөгчд төгсөж явах тедэр ажлын байр байгаагүй. Гарал одоо хог дээр үсрэн гэдэг шиг цалин мөнгөгүй зовх байсан. Гэтэл энэ хошин урлагаар маш олон залуучуудыг задалж хөгжүүлж амьдрал одоо жишээлбэл намайг бол амьдралтай минь золгуулсан байж тээ. Тэгэд ийм их гавьяата хүмүүс өнөөдөр энэ миний уран бүтээлч гэсэн орж байгаа хүмүүс нь манай хошин урлагийн ах игч нар тэ одоо
гавьяатай үлзийхүү ихч маань одон чим ихч маань ингээд сүр гэл ингээд дэмжэл ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хошин урлаг энэ бас кинонд мен тэр хошин бас оо жанр маань орж байгаа тэр хэсэгт бас хүмүүс дуртай байгаа. Хошин урлагийнх маань бүх салбар руу хувирч ингээд орж аль нийгэмд оо яг юу цаг үе хэрэгтэй вэ? Тэр цаг үе рүү урсаж хөргөж орж чаддгаараа гайхалтай авьяастай хүмүүс учраас энэ сэдв бол тасралтгүй байх бах гэж бодож байна. Ягаад гэвэл энийн цэглэл энэ оо амьдралыг авардаг ганц хүчин зүйл учраас аа би бол уран бүтээл ингээ хий гэж бодох юм. Үнэхээр уран бүтээлч тулгардаг асуудал бол оо хөрөнгө мөнгөний асуудал. Энэ дээр бол оо би өнөөдөр сайн мэдэхгүй ч гэлээ гэсэн энэ хувийн хөвшил бизнесийн байгууллагууд л хөрхийн уран бүтээлч дэмжиж дээ. Би бол Michelle City, Eco Car гэх мэтчлэн энэ хүмүүс ямар их чадвартай энэ Монголын энэ хүнд нөхцөлд яаж мөнчгөрөөрөө ямар чадвартай ухаантайгаараа энэ эх орныг авч яваад энэ эх оронд олон хүмүүсийг ажилтай болгоод амжилуулж байгаад нь бахархсан. Тийм учраас бизнес эрхлэгчид нар маань л өшөө ол зомог ихтэй байгаасаа тхиим бол уран бүтээлчдийн гой дэмжих юм байна. Уран бүтээлчд уран бүтээлээ гой гаргаж чадна. Одоо одоо эмчнэр бол ингээд хүний биеийг эмчилдэг штэ тий. А жүжигчд бол хүний сэтгэлийг эмчилдэг. Ийм учраас цаанаасаа үүрэг даалгавраар төрсөн хүмүүс гэж боддог. Учираас би бол дахин дахин бизнес эрхлэгч байгуулахад болон ингээд дэмждэг энэ хүмүүсийг л одоо талархаж бодчих. Эдэр маань л ажил нь сайн байвал бидний ажил сайн байна. Ямар гоё хариулт. За 3 жилийн дараах эргэн ирэлтийг хэвээр бүр үнхээр тесрэлттэй хийлээ. Дахин уран бүтээл төлөвлөгөө байна. Аа, ер нь бол төлөвлөгөө байгаа. Аа, гэхдээ одоо тоглохгүй гэсэн манай сюрприз болоод. Шууд дайрцсан дээ. За за хэлчих таа. Ер нь бол энэ киноны маань ээжид өдрөнжүүлэх кино мэн те. За ир юмээс шалтгааллахгүй мөнгө нөхөр ир эд хөрөнгө орчноос шалтгааллахгүй нэг эмгхтэй хүний өөрийн энэ гармоны өөрчлөлтөөс болоод ийм юмд хүрдгийм байх шүү гэдгийг одоо би хэлээд өглөө. Тэгэнгүүт хүмүүс маань одоо яаж гарах уу гэж байна. Тэгэхээр одоо яаж гарах гаргалгааг нь би дараагийн уран бүтээлдээ төлөвлөж байна. За. Тийм ялангуяа бүр ээжүүдийн улам хайрыг татах юм байна. Тэгээ ээжүүдээсээ гадна сайхан амьдралын ерөөсө хоёр хос багач юм ихнэр нөхөр хоёр тэгэхээр аавуудын ч гэсэн хайрыг та маш их татдаг юм байна. Ер нь Монголын ард түмний хайрыг маш их улмал их татдаг юм байна гэж ойлголоо. Тэгээ манай студид зорж ирээд ярилцлага өгөөг уудсан бах гэж найдаж чинь. Тэгээд ирээд ярилцсанд маш их баярлалаа. Цаашдаа төлөвлөж байгаа саяны төлөвлөгөөнд нь гайхалтай амжилтыг хүсье. Бид нар ч гэсэн бизнесийн байгууллагуудаа бас дэмждэг юм платформ байгаа. Тэгэхээр бидний зорилго хүсэл тэ ирмэлцэл нэг зүйл дээр огтлцож байгаа учраас та манай студиг дараач гэсэн дахин дахин зориорой. Тэгээд бид бас тантай ярилцахдаа туйлын таатай байх болно. Тэгээд ажилд нь амжилт хүсье. Дөрвөлээ нэг зурга даруулж байна. За тийм өргөдлөөр дахиад уулзсан шүү. Тэгээд ээжийн өдөр өнжилхийг үзсэн бүх хүмүүстээ маш их баярлаа. Комент болгоно намайг жигүрлүүлж урам өгж байгаа шүү. Баярлаа та бүхэндээ гэж хэлье.